зочид төлөөлөгчд болон баярын хурлын үйл ажиллагаанд оролцож байгаа хүндэт багш, ажилчид, сурагчид, эцэг эхүүд, энэ самын нийт хөдөлмөрчид та бүхэнд энэ орон мэнд хүргэж аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье өрөөе. Эхлээд бүгэн цом өөрөөр хэлбэл сэргэлэн цамын баг сургууль анх 1939 онд байгуулагдсанаас хойш туулж өнгөрүүлсэн 6 жилээ ардаа хийж энэ түүх төрсөлтэй он жилүүдээ дурсан санаж хойшид түүх болгон үлдээгээр хорон цугларч алдар түүхтэй 60 жилийн баяр ёслолын хурлын үйл ажиллагаанд та биднийг сонин гэвлэл радио телевизээр дамжуулан өрөж хүндэтгэлтэйгээр оролцуулж байгаа явдал талархаж миний үе Ахмад төгсөгчд болон Ахмад багшраа төлөөлж баярын хурлын энэ хүндэт эндэрээс үг хэлэх болсондоо маш их баяртай байна. Төрлөх сургуулийн маань төмөн үлзий бүрдсэн төгсө буян энэ өдөр хүрэлцэн ирсэн хүн буцаачид Ахмад төгсөгчдөө баярын мэдчилгээ гэршүүлж баясгалан гинтэдийг сургууль багш нараараа сурагч бид нараа ямагта алтан цуврал гэсэн баярын захиргааныг амжилтаа. Заавал Засгийн хамгаалалтын сургуулийн хамт олон төрийн сургуулийнхаа 60 жилийн өмнө тохиолдсон ангийн багшиг тогтохоо эдийн засаг болон тэдний гэрүүлийнх нь 93 оны төгсөх сургуулийн бүх ажлагчид баярын хүргэе. Хөдөө аж ахуйн сургуулийн өргөдлийн инфо гэсэн баярын захиргаан байна. Тэргийн сургуулийн захирал Бадрван төрийн сургуулийнхаа 60 жилийн өмнө тохиолдсон 1992 он Даавын багштай төгссөн ангийнхаа хамт олон болон сургуулийнхаа хамт олон баярын мэдээлэлээ хүргэе. Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа Төмөр баатрын мөнх цагаагаас гэсэн баярын захиргаан байна. Даавын хүртэл сургуулийн Найзын сургуулийн 19-р төгссөн хамт олон өдрийн хичээлийн баярыг байгууллагад шийдвэрлэлийн бодлогоор үзүүлсэн таавсан баяртай иргэдийн баярын мэдээлэл багш
되었은 거에 알려놨으니 말입니다. 나는 군사 양기지만 다가도록 박수로는 기술이 잡히지만 그렇다고 선거같은 용도를 앞서는 사회적인 목소리를 바이링지 도서를 위해 내가 도서를 다른 타인의 세력은 인정을 지키지 못해 되고 지키 다른 가만 같은 이 어떠냐 Гомдоны цэцэгдэргээс шагналсан шагналыг гардуулъя. За сэнгэлэн сумын 8 жилийн сургуулийн захирал Базар байна. Таныг боловсролын салбарт олон жил идэх зүтгэл үр бүтээлтэй ажиллаж байгааг тань үнэлж, Боронт аймгийн тэргүүний ажилтны цол тэмдгээр шагнав. Боронт аймгийн засаг дарга Сүхбаатар 1999 оны 9 дугаар сарын 17-ны өдөр гэжээ. За баярлалаа. аймгийн засаг даргын өгөр шагнагдсан ахлах багш цол тэмдгээр даваагийн оюун багшийг шагналыг гардуулъя. Акшигатар метадар гүрүүторжийн эрдэнэсэг Арууч багш цол тэмдгээр дотрооны мөсөг Зангат боловсролтой тэгэхээр авахсан ажилдаа их сайжлыг хандж гаргасан сургуулийн зарим ажилчдыг сагилгаарна нарататурна наран цэцгийн шог Заман Доромцсан компани захирлын Тэргэн сумын сургууль төвлөрчийн хичээлийн байр шинээр баригдаж байх үед одоо төгссөн хүмүүс. За бидний үеийн төгсөгчдүүд энэ сургуулийг гэрэлгээтэй болох аж ахуй зохион байгуулалтыг бэхжүүлэхэд бас одоо 3-4 дугаар ангийн сурагч ихгүй зохиолын нэмээр оруулж байсныг өнөөдөр дурсан саргад бахархалтай сайхан байна. Сэнгэлэн сумын эрхэм боловсролоос хоолой авалцны 60 жилийн урд бодлого эхэлсэн ажилдаа өндөр амьдрал авсан ажлын мөнгөөр авчиж мөн бүхий зүйлээр тусах сэнгэлэн сумын хүн эмнэлгийн засаг байна.
багш Цэц Мен замын алт агуу их иргэдний ордонд маань миний бага ангийн багш 18 настай багш маань хүрэлцсэн морилтон ирсэн байна. Тэгээ багштай нэг сайхны хүсээд эрүүл энхийгээр өгөөд биеэр тэгтүүн сэтгэлээр өрнөн явж урт наслж удаан жаргаарэ гэж мэдээ зингээр хардуулъя.